Амнэгрээ гэрлэмээ ахлах хэлсэн үү? Өнөөдрөөс эмнэлэг дээр хамгаалалт гаргахаар болсон. Та энэ шийдвэртэй танилцаж байгаа. Тэр Сод хоёрыг бариагүй л байгаа юм. Бид нар ажиллаж байгаа. Бид нар заавал барина. Ээж ухаарсан уу? Би энэ яаж ийн? Тогтвортой хэв юм байгаа. Ээж рүү орох байх нараа. Дүүдээ ороо тань болоод байж. Орохгүй. Би Хуягаа тань болох хэрэгтэй. Ойлголоо. Явцгаа. Чи ээжтэйгээ уулзахгүй хэрэг үү? Тэр хүн ээж байх эрхгүй хүн. Хувийн асуудалд чинь оролцмооргүй байгаа чинь болсон явдалд үнэхээр их харамсаж байна. Бас галааг хэлж өгсөнд чинь баярлалаа. Тэр өдрөөс хойш сураг чимээгүй таг болсон. Зүгээр ээ. Ээжийг чинь хагалгаа. Элэг бол яахад төлждөг эрхтэн. Үерэл залуу хүн. Донор боллоо ч элэг нь буцаад төлжчихнэ. Хэрвээ энэ хагалгаа хийгдэхгүй бол ээж чинь үхнэ. Чи энийг хүсээд байгаа юм. Тэр хүн зүгээр л надад хамаагүй. Тэгээд л болоо..